Ер нь 11 оны 12 сарын 29-ний үйл явдал бол монголчуудын сүүлийн одоо 500 жилийн түүхэнд үнэхээр одоо таван харагдах тийм том үйл явдал юм аа гэдгийг хэлэхийг хүсэж байна. Ер нь дараачийн болсон 21, тэгээ одоо 90 оны, тэгээ өнөө цагийн монголчуудын одоо Монголын тусгаар төр, Монголын газар нутаг, Монголын бүрээрхт байдал, олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн байдал болгон сүүлийн 500 жилийн ингээр аваад үзэх юм бол 1911 оны 12 сарын 29-ноос одоо эхтээ гэдгийг хэлэхийг хүсэж байна. Ийм учраас энэ өдрүүл монголчуудын түүхэнд хамгийн одоо таван гарах тийм одоо чухал өдрөө. А ер нь бол тусгаар тогтнол Монгол үндэстний хувьд бол одоо амин эрх шиг юм а гэж ингэж хэлэх хүсэж байна. Тэгэхээр үндэстний хувьсгал бол 1911 онд эхэлсэн юм а. Тэгэд энийг бол одоо 24 он 37 он болох гэдэг бол гадны нөлөөгөөр үндэсний хувьсгал биш болгосон. 90-ад оны үед ч гэсэн анх одоо бид нар ардчлалыг эхлэхдээ бас одоо үндэсний хувьсгалын шинжтэй тусгаар тогтнол бий даасан байдлаа бэхжүүлэе гэж эхэлсэн. Бас л одоо 4-5-10 жилийн дараа гарвал хэтэрхий одоо гадныг дуурайх маягтай зөвхөн ардчлал, зөвхөн хувь хүний эрх гэдэг рүү орсон учраас өнөөдөр бол бид нар бас л одоо төвшөлтэй баян чинээлэг нийгмийг байгуулж чадахгүй байна. Тийм учраас бид нар бол бас л одоо үндсэн дээдлж, үндэснийхээ эрх хэшгийг хамгаалсан энэ одоо тэмцэлд монголчууд бүгдээрээ нэгдэх ёстой. Тус тусдаа нам гээд, тус тусдаа бүлэг гээд байх биш. Бүгдээрээ нийлж одоо монголынхоо эрх хэшгийг хамгаалах ийм одоо цаг үе ирж байна. Энийг бас одоо энэ тусгаар тогтнолын өдөр дахин одоо сануулж хэлэхэд их хэрэгтэй гэж ингэж бодож байна. За бид нар бол энэ тусгаар тогтнолын хөдөлгөөний 99 жилийн ой гэж сая одоо манай намаас эрдэмтдтэй хамтарж эрдэм шинжилгээний хурал хийсэн. За цаашдаа бол бид нар бүхэн жилийн хугацаанд энэ түүхэн сэргээх цаашдаа үндэснийхээ эрхийг хамгаалах чиглэлээр ямар ямар бодлого чиглэл гарах талаараа бүх хүмүүстэй хамтарж ажиллана. Бүх монголчуудыг хамтраад Монгол уухийн одоо ирээдүйн төлөө хамтар тэмцээ монголчууд ялнаа гэж одоо уриалж байна.